Үндэ энэ дөрөв надад ихтгэл тавьснаас баг бичсэн арай илүү өөрийгөө илэрхийлэхэд хүм байлаа. Гэхдээ би одоо ихтгэл тавьхаас аргагүй болж байна. За би өнөөдөр ярих шаардлага нь Монгол жуулчлал, Монголын аялал жуулчлалын хөгжлийн гадаад дотоод хүчин зүйлүүд гэдэг асуулаар хэлэх гэж байна. Өөрийнхөө санаа бодлыг. За тэгэхээр дөнгөж 2013 оны 3 сард дэлхийн эдийн засгийн чуулганаас Монгол улсыг дэлхийн аялал жуулчлал хамгийн таагүй аялал жуулчлал таатай бус 10 орны нэгт орсон байна. Тэгэхээр энэ бол нэгэн чухал асуудал хөндлөгдөж байна л да. Аялал жуулчлалын салбарт орон жил ажилласан наад чих хүмүүс бидний үнэхээр тийм муу ажилласан гэж юу? Эсвэл аялал жуулчлалыг ерөөсөө мэд хүмүүс яахаараа бид нэр ийм хойгоор орчуулсан асуудал гэдэг юм жаа. Би тэгэхээр ерөнхийдөө аялал жуулчлал гэж юу юм бэ? Ер нь хүмүүс яах гэж аялдаг юм бэ гэдэг тухай хэлье. Аялал жуулчлал гэдэг бол ер нь аялал жуулчлал гэдэг бол ерөөсөө тухайн хүн амралтаа чөлөө цагаан нэг улс орныг сонгож өнгөрөх тухай асуудал ярьж байгаа маа. Яг энэ дотор нь задлаад явуул маш их өргөн ойлголттой. Гэхдээ ер нь аялал гэдэг бол зөвхөн амралт зогоох хийж өгч байгаа тухайн юм гэлдэв. За тэгээд тухайн хүн Монгол орнд нэгэн төрсэн бол Монгол орны сонирхол төрсэн бол мэдээж ахуй байдал манай Монгол орны соёлыг төрхөө сонирхол. За тэгээд Монголын сонирхдаг Монголын баттай гол бас нэг зүйл бол Монголын онгон байгаль гэж бид нэр ярьдаг. Одоо 4-5 жилийн өмнө хүртэл бид онгон байгаль манай Монгол улсыг батдах гол юм гэж хэлжсэн. За тэгээд түүх дурсгал мэдээж эзэн хааны чүнгэн түүх эзэн хааны эзэн Чингисийн тухай түүх тэгээд ерөөсөн түүх дурсгалын байдал байна. Дээрээс нь соёлын үе, манай дүүлсэн соёлын үеийг бол маш хинжээгээр сонирхож ирдэг. Үндэстнүүдийн онцлог, Монгол хичээ юм бэ, Монгол улс дотор ашиг казакуд хичээ юм бэ, энийг таньж мэдгсэн хүмүүс төлөв ирж байдаг. За тэгээд танин мэдэх, Монгол хүний онцлогийг таньж мэдэх, нэг ялангуяа нүүдэлчин хүмүүсийг таньж мэдгсэн хүмүүс маш хинжээгээр ирдэг. За юу аялал жуулчлал дамжуулаад соёл урлагийг төлөв таньж мэдгсэн манай хөөмий, дэлхийн суртаж хийж байгаа хөөмий ёо мөрөнгөр зэрэг үндэсний тийм онцлогтой тийм соёлуудыг таньж мэдэх гэж ирж байгаа. А дээрэс нь мэдээж сэтгэл хангалттай тийм үйлчлэг авсан хүмүүс ирж байгаа. Энэ бол биднээс яхаг тур оператордын хийдэг ажил. Доктортой аялал жуулчлал өнөөдөр дэлхийд хариуцлагатай аялал жуулчлал хийж байгаа бүх хүмүүс доктортой аялал жуулчлалыг сонирхдаг болжээ. Өөрөөр хэлбэл тухайн орон нутгийн хүнд ямар өгөөж өгч байна вэ? Тэр аялыг илүү төлөв сонирхдаг болсон. Тэгэхээр доктортой аялал жуулчлал гэдгийг бол маш их бид нар өргөнөөр ярь шилдэг болж байгаа. За тэгээд Монгол ирсэн бүх аялал жуулчлал үндсэндээ адал явдал гэсэн тийм том одоо маргаадаар явдаг. Үндэ ямар ч аялал хийсэн бид нар бол кемэн аялал хийсэн, дуван аялал хийсэн, зүгээр жигийн одоо машинтай аялал хийсэн ч өдөр болгон бид нар янз бүрийн адал явдалтай учиртай. За тэгээд тусгай аялал гэж сүүлийн үед их ярих боллоо. Нэг юм машин сайд гарснаас хойш тусгай аялал гэж бид нар шөвөний ганцхан аялал ярьж байгаа биш. Ер нь тусгай аялал гэдэг бол хүмүүсийн сонирхсон тийм чиглэлүүдийн дагуу хийж байгаа аялал хийж байгаа. За энэ нь бол жишээ нь яваа аялал байна. Энэ аялыг бид нар тэмээгэр хийж болно, мороор хийж болно, өхөр тэргээр хийж болно. А тэгэх юм бол өхөр тэргээр явдаг аялал ундаг гоо аялал гэдэг юм уу ингээд дотоод төрлж байгаа юм аа. Үүнийг бид нар тусгай аялал гэж хэлдэг. За тэгээд аялал жуулчлал бол зайлшгүй яригдах ёстой нэг зүйл бол тогтхой асуудал байдаг. Тэгэхээр тогтох гэж юу юм бэ бид нар? Өнөөдөр зөвхөн тогтохыг бид нар зөвхөн буулаад хязгаарлаад байна. Энэ дотор бид нар цагаагаарын тухай хурц өчсөн мэдээг өгч байгаа. За одоо жишээ нь энэ 8 өдөр алхаж байгаа энэ хэлэлт бол тогтхой асуудал тухай ярих нь байхгүй бид нар төлөвлөх арга байхгүй. Үндсэндээ 8 өдрийн 4 өдөр бороо ороход бид нар иймэрхүү байдлаар явж байгаа. Тэгэхээр энэ дөр компаниуд бол урьдчилан бодох хэрэгтэй байдаг. Төрөлөө. За Монгол ер нь аль ч улсад очисон нэг юм Монгол улсад ирэхэд хамгийн түрүүнд аюулгүй байдлын тухай мэдээлэлд хүмүүс их авсан байдаг. А компаниудаараа дамжуулаад мөн янз бүрийн интернетээс хайж тэгэхээр аюулгүй байдал гэдэг бол ерөөсөө хүмүүсийн аялагчдын би хэлээр энэ дээр хамгийн сүүлд орсон боловч аюулгүй байдал гэдэг бол ерөөсөө аялагчдын хамгийн номер 1 тийм тавьждаг шаардлага байдаг. А тэгэхээр энэ дөр бол одоо манай компани тохиолдсон явдал байна л да. Яг нэг айлтар бахархаад ахаа идвэш нэг мэтний машиныхын гол дугуйн ингээ гараад ийш гараад ирцэн цаана айлтсан зөксөж байгаа жуулчд байна. За энэ тохиолдолд яг гэнэ биэлж байгаа гэх юм бол би сүүлд нэг тухай ахаад төгшөн хөндлөх юм а. Тэгэхээр бид нар үнэхээр надад 15 минут байгаа. Монголын аялал жуулчлалыг за болий. Доод нь бид нэр хамгийн таагүй 10 орнд орсон юм байна.
дээш нь гарах боломж байгаа юу? Энд дээр ганцхан аялал жуулчлал компани эрхэлдэг одоо яг төр оператор бие юу надтай ярих хэвээр юу? Ер нь энэ тухай бид нар улс орны аяраа бодох хэвээр юу? Жирийн хүн болгон бүгдээрээ мэдэх хэвээр юу гэдэг асуулыг би энэ дээр үзсэн юм аа. Ихэнх хүмүүс юм шатдаг гэхээр орчуулагчд хүний нөөц юм байна. Ингээд зөксчдэг. Тэгэхээр энэ чинь маш олон зүйлээс хүчин нөлөөлдөг бүхэл бүтэнс том салбарын тухай асуулыг бид энэ дээр 15 минут дотор багцж хийх гэдэг. Миний бодлоор аялал жуулчлалыг Монгол улс тэргуун зэрэг тавихгүйгээр тэргуун салбар тавихгүйгээр явахгүй. А одоогоос хэдэн жилийн өмнө бол аялал жуулчлалыг тэргуун салбар тавьж ирсэн. А тэгээд тухай уу тавьж ирсэн нэртэй боловч үнэхээр энэ тал руу бол улсаас нэг хайртай хөрөнгө зураад хаан тухай бүр тусгайлан анхаарч үтсэн юм бол байдгүй. А хэрдэж ирэхэд а олон улсын гарц хуй олон улсын нислэгийн тухай бид нэр ярихгүйгээр энийг хүндэхгүйгээр бид нэр аялал жуулчлалыг сайжруулна. Эсвэл сайжруулж байгаа юм гэж ярих үү нэтэй л. Өнөөдөр бол бид нэр зөвхөн Монголын иргэний агарын төвөл шууд гарцтайгаар бэлэнлүү нисэж байна. Бусдаар бид нэр Оросын онцгой дамжтай, Туркийн онцгой дамжтай, дөрөвд гарцсан Хятад дамжтай, тав дахь гарцсан өнөөдөр бид нэр Сеулэр дамжиж байна. Үндсэндээ барууны нэг найдвартай онцгой Монголд ирэхгүй байна. Энэ жигээр тохиолдолд бид нэр сайжруулж байгаа гэдэг тухай бол маш хэцүү. А тэгээд дээрээс нь зөвхөн энэ онцгой тухай би ярьж байгаа болохоос галтрын тухай асуудал байна. Өнөөдөр Монгол улсаас дундд улс руу, эсвэл Орос улс руу ердөөсөө 7 хоногт 2 удаа олон улсын галтрыг явьж байгаа. Тэгэхээр зэрэг зөвхөн би Амстердамд амьдарч байхад гэдэг юм уу харж байхад өдөрт 3-4 галтрыг Парис руу юм уу, эсвэл 6 галтрыг Берлин руу явьж байна. Энэ их улсад дунд бид нар ялаагүй энэ хоёр том гүрний дунд байж бид нар 7 хоногт 2 галтрыг явна гэдэг бол үнэхээр аялал жуулчлалыг өөрсдөө одоо өөрсдөө бид нээжхгүй хаач чадах юм гэсэн үг үү? Тэгээд энэний дараа бид нэр сайжруулах авах тухай ярина гэдэг бол бас их хүнд асуул. Өдөр бүр Монгол улс 20 жил аялал жуулчлал хийлээ гэхдээ бид нар хизээч маркетингийн цогц бодлого явуулж үзээгүй. Үндэ маркетингийн цогц бодлого гэж хэрэг юу яриад байгаа юм бэ? Эсвэл маркетингийн баг гэж юу яриад байгаа юм бэ? Жишээ нь аялал жуулчлалын компаниуд, цэрин төрлийн компани жишээ нь байхад бид нар дэлхийн том том үзэсгэлэнчид 3 удаа оролцдог. Тухайн үзэсгэлэнд очлоо, нэг жижигхэн өөрийнхөө талбайтай цогцлоо. Тухайн үзэсгэлэнд бид нар зарж байгаа зардал нь багцаар нь 20 сая төгрөг байдаг. 15 сая төгрөг. Энэ дөр бол улсаас бид нар төрөсөн мөнгө үү? А тэгэхээр зэрэг дээрээс нь манай улс зангидсан юм маркетингийн ерөөсө бодлого байхгүй. А тэгэхээр бид нар энэ дөр Египтийг харж байгаа л да. Египт энэ. Египт улсын энэ бүхэл бүтэн талбай тэр чигээрээ маркетингийн бүхэл бүтэн цогц бодлого гэж байна. Ганцхан Египт биш ерөөсө дэлхийн улс орн байдаг. За тэгээд үндснийхээ онцлогийг харуулсан тэр бичиг Египт бол ямар ч бичгээр бичиж болно шүү дээ. Энэ маркетинг гэсэн юм бичгээр бичиж болно. Ерөөсө тухайн улсын онцлог юу байв? Тэгэхээр Африк дотроос ялгарч гарах юу байв? Тэр бүхнийг хэрэгжүүлж байдаг. За тэгээд нэгд ийм хэлбэр дүрс гаргаж ирсэн бол энийгээ дэлхийн бүх том аялал жуулчлалын үзэсгэлэнд яг л энэ чигээрээ хэдэн жил дагнж тухайн хүмүүсийн сэтгэл ханагчд явах юм аа. Одоогөр манай Монгол улсад тийм ерөөсө сурталж байгаа тийгж цогцоор нь орсон байхгүй. А дээрэс нь бол би миний санал болгодог юм хэрэг бид нар энэ аялыг баруун даваарч зорж байгаа бол эсвэл Америк зорж байгаа бол эсвэл Монголоос гадна зорж байгаа бол Монгол дотроо бид нар сэтгэлээ өөрсдөө нэг юм жижиг юм хийж явах шээ. Барууны жинк маркетингийн багийн хөслөд тухайн хүмүүсийн сэтгэхүд яаж хөрхөө тэр юмд л бид нар хийж иш тэр хүмүүс зарна. А тэр шиг өөрөстэй өнөөдөр дотоо хийчихсэн. За энэ бол одоо ерөнхийдөө Монголын талбай байна л да. Энийг бол аялал жуулчлалын яамнаас маш сайхан талбай болно гэж хэлсэн. А зөвхөн бид нар зөвхөн шүүмжлэв үгүй. Энэ бол боломж юм байна. Энэ хуучин байсан. Энэ гэтэл энэ өөрөө одоо өнөөдөр бол юуны уул уурхайхны бараг эсвэл тэмдэг болоод өчих шиг болж байгаа. За энэ бол ингээд манай талбай үүсэндээ Монгол гिचгэр юм дотор нэг ч байхгүй. Ханыг бол ингээд тавьсан. Энэ бол 2012 оны 11 сард тавьсан зураг. Ханыг тавьсан их шинэлэг болсон боловч энэ дотор бусдаар Монгол гэдгийг хэлчих юм өөр юу ч байхгүй. Тэгээ энийг бол маш сайн ажил боллоо. Их мөнгө зарлаа гэж хэлж байгаа. За одоо өнөөдөр бидний ялж байгаа юм бол магадгүй өгөөнөгийн экспириенс Монгол гэсэн өрөөтэй болж байгаа шиг байна. А тэгээд шинэ лого биш арам шинэ лого маань ийм динозавр уусан бүгдч болох юм да ийм юм байна. Тэгэхээр бид нар энэ дээр юу шигч байгаа юм гэхээр Монгол ус юугаар ялгарах гэж байгаа юм бэ? Бид нар динозавраар ялгарах уу? Нүгдэрч Монголоор ялгарах уу? А миний хувьд бол энэ лого нь бол хамаагүй хөөрхөн харагдав. За зөвхөн энэ бол ингээд маркетингтай холбоотой би асуулыг төр яриад өгч байгаа юм аа. А тэгээд аялал жуулчлалын компаниудыг стандарт тогтоохгүйгээр бид нар явахгүй. Өнөөдөр Монгол улс 700-аар аялал жуулчлалын компани байна гэж ярьж байгаа. Өөрөөр хэлбэл тур оператор байна гэж байгаа. Үүнийг ялгаж салахгүйгээр хүмүүс бодлоод байна. Үүнийг ялгаж салахгүйгээр өнөөдөр 20 жил хийсэн ажил хийж байгаа компани 2 жил хойроо гарсан хүүхдээ ирээ ялгаа хийж байхаар байцсан. Тэгэхээр бид нар юу ярих хэвээр байх вэ гэхээр ерөөсөн Монгол улсад ийм аялал жуулчлалын компани гэж юу юм бэ гэсэн тийм стандарт байдгүй.
өрөлдөж хүссэн хүн ороод ирдэг, хүссэн хүн гараад ирдэг. Ийм эвгүй салбар болчихсон. Тэгэхээр одоо цаана байгаа тэр backpackers хэдэн жил болж байгаа мэдэхгүй, 2-3 жил болно уу, дараа жил намлах болно уу? Цэрэн төрс 20 жил болно уу? Энэ хооронд ерөөсөө бид нэр ялгаа байхгүй. Тэгэхээр ийм тохиолдолд бид нэр хүний нөөцийг эсвэл чанарын тухай асуулыг ярих аюул хэцүү. За тэгэхээр одоо хүртэл гэдэг 20 жил Монголын аялал жуулчлал явагдаа. Жишээ нь би бол зургийн зураачийн мэрэгчтэй, ямар нэг маркетинг мэрэгчлэлтэй эзэмшээгүй, дээд сургууль төгсөөгүй, аялал жуулчлал руу 20 жилийн өмнө явж орсон. А энэ хооронд бол надад тусгай тийм маркетингийн бодлого, мэдлэг интергсэн тийм ямар нэгэн хичээл олж байгаагүй. А сүүлийн 2 жил бол бид нэг галаны CBI гэж хөтөлбөрийн дагуу гадныхантай уулзсан. Бид нэр зүгээр л юу ч мэдэхгүй энэ салбартаа явж байгаа юм байна гэдгийг бид нэр ойлгосон. Тэгэхээр юу юм бэ гэхээр аялал жуулчлалын салбарт өнөөдөр маш олон ийм хичээл яг өнөөдөр явж байгаа тэр хүмүүсдэн чинь яг л бид нэг дэлхийн зах зээл дээр өөрсдөө бүтээгдэхүүнийг зарж байгаа. Энэ бид нар энд нэг зүгээр нэг төв зэн шиг болж байгаа биш. Дэлхийн зах зээл дээр ажиллаж байгаа учраас үнэхээр бид нар бол гадныхантай хамтарч тэдний үгийг сонсож гадны мэрэгчлүүдийн туршлагыг сурах хэрэгтэй маа. Тэгэхээр бид нарт олон улстай харьцах нь маш чухал. Ийм семинар дасгал бол байнга ажиллах хэрэгтэй гэж үзтэн. Ахиад нэг маш чухал хүчин зүйл бол уул уурхайтай бид нар хошгоор явахгүй. Үнэхээр уул уурхай нь өнөөдөр ашигтай ажиллаад бид нарт үнэхээр уул уурхай ашиг мөнгө гэж орж ирдэг бол аялал жуулчлал өнөөдөр энэс цаашгүй хүртэхтэй. Яг л бид нар уул уурхай хүний нөөцөд бэлдэг гол салбар буюу гол багц нь болсон манай аялал жуулчлалын. Өнөөдөр бидний бэлдэж гсэн хүмүүс бүгд нар уул уурхайд орж ирэв. Энд дэр хариу нөхөн төлбөр гэж байх хэвтэй юм уу? Хариу яаж хамтарч явах хэвтэй байсан? Бид нар яаж параллелэр явах хэвтэй байв гэдэг тухай асуулыг бол би байнга хөндөж байгаа. Энийг уул уурхайн салбарын дэлхийд энэ чинь ерөөсөө дэлхийн хөгжлийн ер нь юм л маягаар явж байгаа шүү дээ гэж. Би тэрэн дээр зөвшөөрөхгүй. Яг нь бол Монгол улс ерөөсөө 2.8 сая хүнтэй. А тэгээд дээрэс нь бид нар уул уурхайд бид нэр 3 сар ерөөсөө ажил явуулдаг. Аялж үзлээ. 30 жилийн дараа уул уурхай бүгд гараад явахдаа аялал жуулчлалын энэ салбарыг аваад биш чаашаа өргөжтөг гол салбар байлаа гэж бодход өнөөдөрс бид нар хамтрах тухай бодохгүй бол ерөөсөө явах ямар нэгэн арга байхгүй. Энэ уул уурхайхны тайлбарыг бол би хүлээн зөвшөөрөхгүй. Ямар ч байсан бид нар хамтрах хэрэгтэй. Магадгүй энэний нөхөн төлбөр гэдэг юм нөхөн сервийн ажил дээр аялал жуулчлалын хамтрах ягаад гэвэл бидний үзүүлдэг байсан тэр бүх газар өнөөдөр уул уурхайд ороод ирэхээр зэрэг бидний явах газар бол явах талбай нь өөрөө басаад хэлж байна. За хүний нөөц хэдийгээр хүний нөөцийн асуудал компани болгоны нэг жижигхэн компани болгоны асуудал юм шиг боловч энэ олон компани ийлэд ирэхээр хүний нөөцийн асуудал маш том асуудал болж байгаа юм. Хүний нөөцийг бид нэр ярихгүйгээр аялал жуулчлалын асуудлыг амжилттай хийх гэдэг нь ерөөсөө ямарч боломж байхгүй. Яг л тэгвэл одоо бууд тухайн хүн жуулчин бууж ирэх хүнтэй уулзна. Буудалд очих хүнтэй уулзна. Аялал гарах хүнтэй явна. Тэгэхээр хүний нөөцийг Монгол өнөөдөрс энэ олон дэш гарын сургуулиуд нь одоо нөгөө аялал жуулчлал бэлдэх дэш гарын сургууль гэдэг юм гээд хамтарч ажиллахгүйгээр хамтарч явахгүйгээр бид нэр ерөөсөө ямар ч цааш хөгжих тухай яриа хэрэггүй. Бид нар хичнээн сайхан маркетингийн бодлого байгаад хүний нөөцөө шидэггүй бол энэ асуудал ахаа сайжрахгүй хэвээр байна. Аялал жуулчлалын тухай асуудал. За тэгээд нэрүүлэх тухай Монгол ирэхэд хамгийн түрүүнд авдаг хүмүүсийн тийм ээ юу вирус ихтэй, шавар ч ихтэй маш боломжтой байгаа гэдэг сануулга гадны хүмүүс болгон авсаар ирдэг. Ирүүлэх хоолмосын тухай бид нар зайшгүй ярьж хэлж байгаа. Тэгэхээр бид нэр дэлхийд аягүй хурц тавигдаад байгаа хүнсний асуулын тухай өнөөдөр Монголд ч гэсэн ярих аргагүй болохоо байсан. Үеийн хурц хин компани яаж явжсэн бэ гэхээр дандаа лаазсан бүтээгдэхүүнүүдийг хөдөө өтөр болон дэлгүүртэнд байдгүй учраас лаазсан бүтээгдэхүүнээр голцоо хүнсний явж байгаа. Гэтэл энэний тухай маш нуцтай асуудлууд игдээд ир чинь. Дээрээс нь зөвхөн хүнсний тухай биш тухайн савлгаануудын хогны асуудал яригдаж ир чинь. Тэгэхээр хариуцлагатай компаниуд бол ирүүлэх ба хүнсний зүйл дээр бол нэгэн их тийм хариуцлагатай ханддаг болж байгаа юм одоо хандаад хэлсэн. Тэгээд ер нь орон нутгийн бүтээгдэхүүнийг яаж ирээд төрөхгүй хэрэглэх вэ гэдэг дээр ч гэсэн бид нар ярьж хэлэх ёстой. Энд дөр бол жишээ нь орон нутгийн савсан морь жимсэл байна л да. Энэ одоо өвлийн хоол гэдэг. Тэгээд дээрэс нь энэ шамбарын зүгээр хөвлөлт зүгийн бал. Манай Тэрэн төрс компани бол урлагийн салбарт бол нэлээд хэмжээгээр мөнгө өгдөг. Зөвхөн 2012 онд манай 18 сая төгрөг зөвхөн урлаг болоод хүмүүллийн салбарт гсэн байлээ. Гэхдээ тэглээгээд бид нар улсаас ямар нэгэн хөнгөлт өрөөсөө эдэлтгүй. Гэхдээ аялал жуулчлалын компаниудаас манай хамгийн түрүү энэ жоохон промошн яваад хэлчихтэй. Өгж байгаа юм шиг боловч үндсэндээ бидэнд эргээд ямар нэгэн юм харж үтсэн тийм улсын татвараас хөнгөлөх юм уу тийм асуудал байдгүй болохоор энийг ингээд байн өгөөд байх уугүй юу гэдэг асуулт л манай компани дотор нэлээд чухал яригдаж хэлдэг өөрөө хоорондоо. Ингээд шаардлага байгаа юм уу? Энийг чинь хүн харахгүй байна гэж. Тэгэхээр би түрүүний докино юмжир интерлигийн хэсэндээ бас санаа маш их байна. Урлагаар дамжуулчих юм бол асар их юм авдаг. Дөнгөж сая хүртэл бид нэг залан нэлээд
бие барьсан байдлаар яж байгаа энэ залуу гараа дуудаад ясны дараа манай энэ залуу хүмүүс сайхан тайван хүн болго өөрөөр байна гэж би хараад байгаа. Тэгэхээр энэ үүнээс хэсүүлээд урлаг биднэрт ямар их тийм өөрсдөө илэрхийлэх чөлөөтэй байх тэр боломж болох тийм би гэх юм бол гэж харах юм бол урлагийн салбарт нэмэр өгж байгаа аялал жуулчлалын компаниудыг онцгой амж үзэх хэрэгтэй. Яг л аялал жуулчлалын компани ердөөс 3 сарын хугацаанд бизнес хийж тэр олсон мөнгөө хин нэгтэй сэтгэлээр хувааж байгаа энэ бизнес. Тэгэхээр бол одоо би супермаркетээс мөн өөр юм ярих гэдэг юм л да. Жилийн 4 үйлрэлт ингээд орлоготой байж байгаа энэ бизнес бол шал өөр юм. Гэхдээ аялал жуулчлал гэдэг бол ерөөсөөр 3 сарын турш. Тэгээд дээрэс нь бид нар олон улсын маркетингийн сурталчилгаа хийхээр энэ мөнгөл хөргсөөл явдаг. За, бид үтсийн тухайн асуудлыг бид нар ярихгүйгээр Монгол улсын аялал жуулчлалыг хөгжүүлэх хэд бол хэцүү. Тэгэхээр зөвхөн нэг жишээ хэлэхэд өнгөрсөн онд биш энэ одоо яг энэ дуусч байгаа. Хүсэл аймгийн мөрөн хотоос хүсэл далайн биш хатгал руу ийм 100 км зам байгаа. Тэр 100 км замыг одоо хурцлагтай болгож байгаа. Үндсэндээ 330 минут явдаг байсан тэр зам өнөөдөр зөвхөн хурцлагтай болсноор 130 минут явдаг болж байгаа. Тэгэхээр энэ улсын эдийн засаг болоод цаг мөнгөнд ямар их юу болохыг бид нэрт бас харуулж байгаа юм аа. Хинээлтэй болохыг харуулж байгаа. За тэгээд урлаг соёлтой ялгаагүй бид нар ном киногоор маш их төгөөх хэрэгтэй. Ном гэдэг бол маш чухал юм аа. Одоо чиний Japan энэ бичсэн номоор манай хэл таньж манад ямар хчүүлчд орж ирж байгаа ерөөсөө тийм статистик байдгүй бид нар өөрсдөө энэ судалгаагаа гаргадгүй. Гэхдээ миний уулзчихсан нийлүүлэг жуулчд зөвхөн энэ номыг уншсанаар орж ирж байгаа. Тэгэхээр бид нар доктороосо болоод гаднаас бичиж байгаа тэр Монголын тухай зохиолыг бол бид нар маш хэмжээгээр өргөн дэлгэрүүлж өөрсдөө чинь доктороо таньж унших хэрэгтэй гэж үздэг. Энэ бол аялал жуулчлалын хамгийн одоо юу гэдэг юм хамгийн мундаг сурталчлаа явж байгаа. За бид нар аялал жуулчлалаа нэгэнт хөгжүүлнэ. Одоо энэ дараагийн гарцуудыг яаж сайн болгох вэ? Яаж аялал жуулчлал эрт орон болох байх юм бол бид нар яах вэ? Соёлын өвөө хамгаалалт тухай асуудал ярих бол өнөөдөр хөдөөгөр явж байгаа иймэрхүү үзүүлэлт их гардаг. А тэгээ энэ хайр сан хүн байдгүй. Даадаг бол би төврээд ирчмэрсэн. Би тэгээд даахгүй ч нэг одоо газар дээр нэх байл явахсаар байхгүй. За би түрүүхэн хэлсэн. Бүгдээр нэг зургийн дээр харуулсан ба тэр машин манай аюулгүй байдлын тухай. Өнөөдөр Монгол улсын аялал жуулчлалд ямар нэгэн даатгалын систем ерөөсөө байдгүй ма. Даатгалын хит хитэн компани Улаанбаатарт байна. Номин даатгал байд даатгал юу ч гэдэг. Ийм олон даатгалын компани байгаа ч гэсэн ямар нэгэн аялал жуулчлалын компани зориулсан юм аялал жуулчлалын багц гэсэн тийм нэртэй тийм даатгал ерөөсөө байдгүй. Тэгэхээр хүн яах гэж даатгах юм бэ гэх юм бол хүн хамгийн эвгүй эрсдэлтэй байдалд орсон тохиолдолд өөрөө уснаас хураа гарах биш даатгадаг. Тэгэхээр өнөөдөр би төрөлч машин шиг явж байгаад тэр дугуун салаад жуулчлал ямар нэг байдлаар эрсдэлсэн бол манай компани даатгалгүй гэсэн. Тэгэхээр Монгол өнөөдөр даатгалтай ганцхан компани байна. Тэр нь гадны компани байна. Намайг жийрнэс гэж. Тэгэхээр бид өнөөдөр даатгалын тухай асуулт ярихгүйгээр аюулгүй байдлыг ярих хэрэгцээ. Аюулгүй байдлыг ярих яриад хэлэх юм бол бид нэгэн нэгэн асуулыг гүнзгий аваад үзэх юм бол ерөөсөө энэ бүхэн бүгд ингээд сул цагаа байна. За тэгээд энэ зөвхөн даатгал хэрэгслээ ингээд харахад бид нэр тийм ээ. Ямар шиг хүнд нөхцөл бид нөхөдөө ажиллаж байгаа. За тэгээд аялал жуулчлалын дэлхийн аялал жуулчлалыг дагаад ерөөсөө дагаад ч байхгүй ер нь дэлхийд дээр сүүлийн үед хамгийн их ярагч байгаа нь доктортой аялал жуулчлал. Ногоон аялал жуулчлал. Доктортой аялал жуулчлал гэж бид нэр юу яриад байгаа юм бэ? Энэ хөдөөний юм хүн уурхаад байгаад явчихгүй яаж энэ хүмүүсийг яг тэр нутагт нь байлгах вэ гэдэг тухай асуулт яриач. Тэгэхээр өнөөдөр аялал жуулчлалын ямар бизнес зарч байгаа нөхөр манай нутагт ирээ. Манай нутгийн сайхныг үзээ. Дээрэс нь нутгийн малчин ардуудыг үзээ. Эргээд очин нөгөө хүмүүс маань алгалцсан байдаг. Өнөөдөр говь тийшээ уул уурхай хөгцсөн тэр газар руу нүүдэлчин аялал болоход хэцүү болсон. Тэгэхээр зэрэг баруун тийшээ ядаж бид нар аль газар бид нар аялал жуулчлалыг хөгжүүлэх гэдэг юм. Аль газраа уул уурхайг явуулах гэдэг юм бэ гэдэг асуултыг бид нар яг салахгүй бол бүх газар нь ухаад ирэх юм бол удахгүй бид нар аялал жуулчлалд явах газаргүй болно. Тэгэхээр бид нар тэр дотроо бид нар доктортой хөгжил гэж юу юм бэ? Ямар хэсгээ бид нар байлгах гэдэг юм бэ? Ямар хэсгээ бид нар малчд хөөрн байлгах гэдэг юм бэ гэдэг тухайн асуултыг бол хөдөхгүй бол яхахгүй хэцүү асуулт нэг болж байгаа юм аа. За тэгээд дэлхийн хэрсэн санхүүгийн хямрал бол мэдээж аялал жуулчлалын хамгийн түрүүнд нөлөөлдөг. Өөрөөр хэлбэл дэлхийн дээр санхүүгийн хямрал бий болоод байгаа хамгийн Монголд ирэхэд. За би зөвхөн энэ дээр нэг давчгаа юм зүйл хэлж өгч жила. Энэ үндсэндээ энэ сүүлийн 6 жилийн байдлаар гаргасан өсөлтөл дөө. 2008 онд доллар 1166 байжээ. Төрш 1250, бензин буюу A80 1120 байсан. A80 бензин чинь Европчны зардалтай тийм мөр бензин шүү дээ. За өнөөдрийн байдлаар бид 2013 оноор аваад үзэхэд доллар 1410 болсон байна. Энийг яг өсөлтөөр нь асуу 23% байсан шиг санагдаж байна. За тэгээ
76-ын, А-80-ын 1600 болсон, дизел 1850 болсон. Өөрөөр хэлбэл 1850 буюу Английн Англидах дизелийн үнэтэй манай амжилт адилхан байна. Энэ хоорондох зөрүү бид нар харж байна. Аялал жуулчлалын өртгөл нь мэдээж энэ бензиныг дагаад, энэ дизелүүдийг дагаад бүх юм өнгөссөн байгаа. Баазуудыг өнгөссөн байгаа, хүнсний өнгөссөн байгаа. Үүнийгээ дагаад цагийн тухай асуудал хэрэгж байгаа. Тэгэхээр аялал жуулчлалын компаниудын орлогод улам л буурад байгаа. Энэ тохиолдолд төрөөс анхаарал авахгүй бол бид нар бол яаж чин дээр зогсоод бид нар шааш наварч чадахгүй. За ямар ч аялал жуулчлалын компани өнөөдөр хөнгөлтэй зээл олддгүй маа. Хөнгөлтэй байхад хөнгөлтгүй ч зээл олддгүй. Тэгэхээр зэрэг өнөөдөр аялал жуулчлалын компани зэрэг төр 20 жил болсон байх гэхэд яагаад зээл өгдөг вэ гэхээр ерөөсөө оо танах 103 сар үйл ажиллагаа явуулд юм байна. Дээрээс нь танай дээр капитал буюу үйл хөдлөх хөрөнгө ямар нэг юм байхгүй. Энэ ганцхан миний яриа юм л гэж утсан чи ерөөсөө аялал жуулчлалын бүх компаниудыг нэг ярьдаг юм байлээ. За баазууд ч гэсэндээ баазууд хөрөнгөтэй юм шиг боловч аялал жуулчлалын баазууд ч гэсэн өнөөдөр яг энэ баазууд ч гэсэн өнөөдөр зээлэх бол маш хөндлөлттэй байдаг. Тэгэхээр би энийг Дэмбэрэл дарагт, Дэмбэрэл сайдад юу гэж шилжүүлсэн хэрэг Дэмбэрэл дарагт би ерөөсөө ойлгохгүй юм. Өнөөдөр эсхийн гутал хийж байгаа ч юм уу, аршигэр нэг үйлдвэрлэл явуулах гэж байгаа хүнд бид нэр 100 сая төгрөний зээл өгдөг. Ерөөсөө тэрний зах зээлийг судлахгүй байна. Гэтэл яг тэрний худалдаж авах гэж байгаа, яг тэрний тэр худалдан авах гэж байгаа хүмүүсийг оруулж ирж байгаа. Төр оператуудад ерөөсөө ямар нэгэн зээл усаас байдгүй. Мэдээж бид нар яаж хийж байгааг аргалж байгаа нь ямар нэг зээл авах. Гэтэл тэр нийцэж хөнгөлтэй зээл байдгүй. Тэгэхээр бид нар 3 сарын хугацаанд бизнес хийсэн энэ компаниуд яаж чааша гарах вэ? Энэ бол арай дэндүү тисэж гарахад бол нэлээд хүндрэлтэй байгаа. Тийм ч учраас гадны хөрөнгө оруулалт компаниуд сайн яваад байгаа. За тэгээд эцэст нь бид нарт гарч байдаг юм уу? Тэгэхээр ингээд тодорхойгүй хэвээр явах юм уу? Найдсан залбирсан хэвээр явах юм уу? Ерөнхийдөө миний Йонас ойлгосон бах. Энэ бол ганц биднес шалтгаалх юм бишээ. Аяжуулшлийн өнөөдөр Монгол улсын гадаад сурталчилж байгаа 12 компани байнга сурталчилж байгаа. Тэгэхээр тухайн компаниудын ганц хүчин чадал, эр зориг энэ бол хангалтгүй байна. Үнэхээр бид нар улстай хамтарч, хуучин болгоны иргэн ухамсар тэр нь хамтрахгүй бол бид нар энд зогсоог энэ бол салбар одоо бид нар харсаар гадаа буруулахаас аргагүй болж байна. За тэгээд мэдээжээр дээрх бүх асуудлыг бид нар бага бага шийдэд явах юм бол Монгол тавтай морил гэдэг ингээд энийгээ зөвсчилж байна. За.